go that day. Congratulations. Amrkaista, Ashosova, Ahndute, I don't even chicken dish hoodere. MJL радиогоо хүлэн аван сонсож байгаа эрхэм сонсогчдод баярлалаа. Яг энэ цаг мөчид нэгэн сахан айдоны мэдчилгээ ирснийг танилцуулъя. Солонгос улсад цууга хамгаас хайрт охин цэдв сүрэндээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд гэр бүлд нь аз жаргал, эрүүл инх сайн сайхан бүхнийг хүсэн ирүүё гэд Монгол улсаас аав нэм сүрэн, ээж цэвэг жав, дүү баян мөнх базар сад нараас нь айдоны мэдчилгээ зориулахыг хүссэн байна. Ингээд хамтдаа мэдчилгээнийхээ эзэнтэй холбогдъё. Байна уу? Байна уу? Аа байна уу? Цэдв сүрэн гэж үү? Аа тийм байна. Солонгос улсад цууга хамгаас хайрт охин цэдв сүрэндээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд эгэлхэн биед минь эрдэн сувднаас үнтэй инхри хайрт охины минь баярын өдөр билээ. Ирж үе ирээдүйн итгэл сэтгэлээр дүүрэн байж золгож үе нас нь зол жаргалаар дүүрэн байх болтугай. Охиндоо амьдралд нь аз жаргал, эрүүл инх сайн сайхан бүхнийг хүссэн ирүүё гэд Монгол улсаас аав нэм сүрэн, ээж цэвэг жав, дүү баян мөнх базар сад нараас нь дуучин Саран Туяагийн дуулсан төрсөн өдрийн баяр дуугаар мэдчилж байна. Та хүлэн аван сонсноо. Аа за баярлалаа. I'm not afraid to die.
Солонгослолт сууга хамгаас хайрт охин цэдэвсүрэндээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд мөн гэр бүлд нь аз жаргал эрүүл инх сайн сайхан бүхнийг хүсэн эрөөгөөд Монгол улсаас аав Нямсүрэн, ээжээ Цэвэгжав, дүү Баянмөнх, базар сад нараас нь дуучин Сарант хуягийн дуулсан төрсөн өдрийн баяр дуугаар мэдчилснийг хүлээн аван сонслоо. Ингээд мэдчилгээнийхээ эзэнтэй дахин холбогдъё. Байна уу? Аа, байна. Сэдвсрэгчээ, яг энэ цаг мөчид гэр бүлийнхнийхээ зүгээс зориулсан эхний мэдчилгээг та хүлээн аван сонслоо. Ааха. Яг энэ цаг мөчид гэр бүлийнхэн таны дуу хоолойг сонсож байгаа. Гэр бүлийнхэндээ хандаад юу гэж хэлхийг хүсэж байна? Маш их баярлалаа. Та нартай маш их хайртай шүү гэж. Таны хувьд Солонгос улсад хэдэн жил ажиллаж амьдарч байна? Оо, одоо 7 жил болж байгаа юм да. Нилийн удаан хугацаа өнгөрсөн байна. Энэ хугацаанд Монгол орондоо ирж байв уу? Ирдээсээ 3 удаа очсон. За, тэгэхээр таны хувьд өнөөдөр төрсөн өдөр тань болж байна. Төрсөн өдрийн баяраа юу хийж өнгөрүүлж байна? Аа, гэр бүлдээгээ тэмдэглэх гээд байсан да. 7 жил тасралтгүй Солонгос улсад тэмдэглэж байна. Өөчи. Тэгэхээр яг энэ цаг мөчид гэр бүлийнхнийхэн зүгээс таны сонсхийг хүссэн дуртай дуу тавьж өгөрөө гэж загсан байгаа. Ямар дуу хүлээ аван сонсох уу? Амар жаргалын нацад ганцхан ээжтэй дуу. Баталгүй яах вэ? Ингээд гэр бүлийнхнийхээ зүгээс зориулж байгаа дараагийн мэдчилгээг үргэлжлүүлэн хүлээн аван сонсоорой. За. Солонгос улсад сууга хамгаас хайрт охин цэдвсүрэндээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхэл амьдралаа гэрэлтүүлж, болгоно гэсэн гэгээн итгэлээрээ босго өндрө амжилт руу тэмүүлж яваарэ. Охиндоо маш их хайртай шүү. Гэр бүлд нь аз жаргал, эрүүл инх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё гэд аав Нямсүрэн, ээж Цэвэгжав, дүү Баянмөнх, базар сад нараас нь сонсхийг хүссэн дуртай дууг нь тавьж өгөрөө гэсэн хүсэлтийн дагуу дуучин амар жаргалын дуулсан нартад ганцхан ээжтэй дууг та хүлээн аван сонсно. Thank you.
Солонгосд сууга хамгаас хайрт охин цэдэвсүрэндээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд мөн гэр бүлд нь эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөгд Монгол улсаас аав Нямсүрэн ээж Цэвэгж ав дүү Баянмөнх Базарсад нараас нь сонсхой хүссэн дуртай дууг нь тавьж өгөрөө гэсэн хүсэлтийн дагуу дуучин амар жаргалын дуулсан нартад ганцхан ээжтэй дууг хүлээн аван сонслоо. Ингээд мэдчилгээнийхээ эзэнтэй дахин холбогдъё. Байна уу? Аа. Яг энэ цаг мөчид гэр бүлийнхнийхээ зүгээс зориулсан энэхүү сэтгэлийн бэлгийг та хүлээн аван сонслоо. Цэдэвсрэгчийнхаа гэр бүлд нь эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөй зарсан зорилгоо биелүүлээд эх орондоо хурдан ирээрээ. За, баярлалаа. За, мөн төрсөдрийн баяраа сайн тэмдэглээрэй. Маш их баярлалаа. Бид өхөн хамтдаа Солонгос улсад суугаа охин цэдэвсүрэндээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд Монгол улсаас гэр бүлийнхнийхэн зүгээс зориулсан энэхүү мэдчилгээг хамтдаа хүлээн аван сонслоо. Үргэлжлүүлээд сонсогч та бүхэн хөгжмийн хөтөлбөрөөр хүлээн авна уу.